Та 2500 төгрөгийн нэгжээр дансаа цэвэрлээд 247 дугаарт утас гэсэн үгийг мессежээр илгээн тухайн өдрийн хос Note 2-ын эзэн болоорой. Хосоороо баярлах хайрын бэлэг хос Note 2. Өдрийн мэнд, эрхэм хүндэт үйлчлүүлэгчид ээ. Ингээд өнөөдрийн маань ээлжит нэг шууд тохирол эхлэхэд бэлэн болоод байна. За, тэгэхээр өнөөдөр бол мэдээж гэгээн хайрын Валентины баярын өдөр, тэгээд энд үйлчлүүлж байгаа Mobicom-ийнхоо нийт хэрэглэгчид та бүхэндээ өнөөдрийн бас баярын мэндийг хүргэж байна. Тэгэхээр Mobicom корпорациас 2 дугаар сарын хайрын сар болгон зарласан байгаа. Хайрын сар маань бас өдөр болгон Samsung Galaxy Note 2 утсыг хосоор нь хүмүүс хоцсоор эзэн болсоор ялагч болсоор байгаа билээ. За, тэгэхээр өнөөдөр бид нар яг одоо энэ тайзнаас 2014 оны 2 дугаар сарын 13-ны өдөр буюу өчигдөр 2501-ээр утсаа цэнэглээд 247 гэсэн дугаар руу мессеж илгээсэн хэрэглэгчдийнхаа дундаас за хос Samsung Galaxy Note 2 гар утасныхаа одоо ялагчийг шалгаруулах гэж байна. Тэгэхээр яг одоо бид хэрэглэгчийг шалгаруулаад ирэх нэгдэх өдрөө бас энэхүү гар утсуудаа гардуулах болно. За, ингээд тохирол явагдахад бэлэн болсон байгаа. Тэгээд хэрвээ манай урамшууллын талаар та бүхэн сонсож амжаагүй байгаа бол та бүхэндээ бас дахин танилцуулъя. Тэгээд та бүхэн 2 дугаар сарын 28-нд дуустал өдөр болгон 2501 гар утсаа цэнэглээд утас гэсэн мессежийг 247 гэсэн дугаар руу явуулсан тохиолдолд тухайн өдрийнхөө хэрэглэгчдийнхээ дундаас хос Samsung Galaxy Note 2 буюу Samsung брендийн энэхүү гайхамшигтай ухаалаг гар утсыг хоёр ширхгийг авах юм боломжтой болж байгаа. За, тэгэхээр хүссэн өдрөө та бүхэн 2500 утсаа цэнэглэсэн өдрөө 247 гэсэн дугаар руу бас мессеж илгээгээрэй. За, мөн өнөөдөр хайртайгаа баярлуулж амжаагүй байгаа урьдчилан төлбөрт хэрэглэгчид байх юм бол яг одоо та хайртайгаа дугаарыг 247 гэсэн дугаар руу мессежээр явуулаарай. Тэгэх юм бол таны хайртан чинь маш гоё хайрын үгтэй мессеж, за мөн та хоёрт маш гоё бонусыг Mobicom корпорацийн зүгээс бэлэг болгох болно. За, одоо ингээд ээлжит урамшууллын одоо тохирлыг явуулъя. За, тэгэхээр мэдээж уламжлалт ёсоор надад бас нэг хэрэглэгч маань туслах ёстой байгаа. Тэгэхээр өөрийн саналаар надад гарч иж туслах хэрэглэгч байна. За, нааш гараад ирлээ. За, надтай хамт тохирол явуулж бас өнөөдөр Samsung Galaxy Note 2 гар утсыг одоо хосоор нь унах юм боломжтой тэр сайхан эзнийг өнөөдөр шалгаруулж өгөөч гэж бас хүсэж байна. За. Эхэндээ манай хэрэглэгч жоохон гэрчиж байгаа, тэгээ гараад ирэх юм уу? За. За, эндээс хэрэглэгч маань гарч ирэх гэж байна. За, нааш яваарай. За, сайн байна уу? За, баярын мэнд. За, ийшээ зогсож. Одоо камер руу гараас гэж дараа нь телевизээр гараад шүү дээ. За, одоо телевизээр гарахгүй. Гэхдээ Facebook-ээр, YouTube-ээр бол таныг мянган мянган хэрэглэгчид үзэх бол. За, тэгээд Mobicom корпорациас зарласан хос Galaxy Note 2-ын урамшууллын талаар та сонссон уу? Аа, за. Тэгвэл та одоо яг 2501-ийг худалдаж аваад гар утсаа цэнэглээд 247 гэсэн дугаар руу утас гээд англиар галигчтай биччихье. Тэгээ мессеж явуулчихгуут маргааш та яг одоо энэ тайзан дээр ингээд дахиад азтан тодруулангуут та бас шалгарч магадгүй. За, тэгэхээр өчигдөр 2501-ээр утсаа цэнэглэсэн хэрэглэгчид бүгдээрээ мессеж явуулсан байгаа. Тэр хүмүүс дундаас хоёулаа өнөөдөр нэг хэрэглэгчид хос Samsung Galaxy Note 2 хоёр ширхэг шүү дээ. Ийм утсыг бэлэглэх юм байна. Тэгэхээр тэр хүнийг тодруулж өгөөч гэж таныг урьж гаргаж ирсэн. За, тэр хэрэглэгчийг хоёулаа яаж шалгаруулах вэ гэхээр энэхүү машины тусламжтайгаар шалгаруулна. За, та өмнө үзчихсэн байх та нөгөө лан 200 бас энэ машинаар шалгаруулж ирсэн тий. За, хоёулаа тэгэхээр машиныг шалгана. За, энэ та гараа хийгээд тоолоод үзээрэй заяа. Аа, тэгээс 9 хүртэл нийтдээ 10 ширхэг бөмбөлгийг хийсэн байгаа. За, тоолоор яг тоог нь зөв байна уу буруу байна уу сайн хараарай за. За. За, тэгвэл хоёулаа энийг түгжээд. За, улаан товчлуурыг дарахаар хий үлээж эхлэх, бөмбөлгүүдийг үлээж эхэлнэ. Ногоон товчлуурыг дарах юм бол зогсох байгаа. За, тэгэхээр хоёулаа эхлээд улаан товчоо гаргаад тэгээ нэг нэг цифр ингээ гараад ирнэ шүү дээ. Тэнгүүт манай ажилчин энд дэлгэцэн дээр дугааруудыг шивж оруулах юм. Тэгэхээр утасны дугаараар нь шалгаруулж байна гэсэн үг. За, хойноосоо эхлээд яв. Ингээд өнөөдрийн хамгийн адтай, одтой, хийморьтой ялагч байхыг яг одоо ингээд та тодруулах нь. За, тэгэхээр хоёулаа эхлэх үү. За, улаан товчийг бид гарч өгөхгүй. За, эхэлсэн. За, тэгэхээр өнөөдрийн маань. Ялагч ямар хүн байх вэ? Зүгээр товчлуурыг дарах болог байна. За, эхний бөмбөлөг гарч ирэхэд бэлэн болсон байна. За, өмнөх та бүхэн бас анзаарсан бол манай Mobicom Official одоо Facebook-ийн page хуудсан дээр өмнөх ялагчдынхаа бид нар мэдээллийг өдөр өдөрт оруулсан байгаа. За, орон нутгаас тодорч байна, Улаанбаатар хотоос тодорч байна. За, ингээд эхний цифр 6 гэсэн цифр гарч ирсэн. 6-ын цифрийг буцаагаад хийлээ. За, 6 гэсэн цифр гарч ирснээр 1490 хэрэглэгч өрсөлдөж байна. За, тэгэхээр өмнөх азтнуудаас маань бас хостой ч хүн тодорсон, ганц бие хүн ч тодорсон байгаа. Тэгэхээр тэр хүмүүс маань бол энэ урамшуулал маань заавал хосуудад зориулсан урамшуулал биш. Зүгээр л та Mobicom-ийн утсан төлбөр дугаар барьдаг байх юм бол энэ урамшуулал бас танд зориулагдсан шүү. За, дахиад 6 гэсэн цифр гарч ирсэн. За, 6-ыг эндээс нөхөөд хийчихье. За, 6-ыг нөхөөд хийсэн. За, 6 гарч ирсэн, дахиад 141 хэрэглэгч өрсөлдөж байна. За. За. За, хэрвээ та гар утас болж нэг нь энд өгөх үү? Хүүхэдтэй. За, тэгвэл бас энэ ийш арч тэ. Тэр Samsung миний Samsung ер нь одоо бас хэрэглэгчдийн аягүй дуртай гар утас болж шүү дээ тэ. Та ч одоо Samsung барьж байгаа юу? Зүгээр л утас барьж байгаа юм. Аа, за. LG ч гэсэн бас гоё утас шүү дээ. Башин дуулгахад бол мэдээж Mobicom корпорац бол дэлхийн алдартай брэндүүд болох Samsung, Apple, Nokia, BlackBerry гэсэн гар утсуудыг албан ёсоор Монголд борлуулж байгаа цорын ганц албан ёсны одоо эрхтэй байгууллага байгаа. За, тэгэхээр магадгүй Apple ч юм уу Samsung худалдаж авах юм бол тэр хэрэглэгчдэд маань за дараагийн цифр 9 гэсэн цифр гарч ирсэн. За, 9 гэсэн цифр гарч ирснээр 9-ийг бид нар буцаагаад хийсэн. За, ингээд сүүлийн орон 966 гэдэг дугаараар төгссөн хэрэглэгч байх юм бол за 2 гэсэн цифр дахиад гараад ирсэн шүү. За, 2 гэсэн цифр гарч ирснээр бид түр хугацаанд машиныг зогсоох болно. За, яагаад зогсоож байгаа вэ гэхээр үлдсэн энэ гурван хэрэглэгч дундаас зөвхөн 4 6 гэсэн хоёр цифрд орсон байна гэсэн. За, 4 6 гэсэн хоёр цифрийг үлдээгээд за бусад цифрүүдийг бид нар эндээс хасах болно. За, тэгэхээр 99 84 29 66 99 16 29 66 99 96 29 66 гэдэг ийм гурван хэрэглэгчээс одоо өнөөдрийн маань буюу өчигдөр нэгжээ цэмгэлсэн мессеж явуулсан хэрэглэгч нараас ялагч тодорхой юм байна. За. За, тэгэхээр ямар хэрэглэгч тодорхой бол за 4 гарч ирэх юм бол 99 84-тэй хэрэглэгч, 6 гарч ирэх юм бол 99 16 99 96 хоёрын аль нэг нь ялагч болох юм. Тэгэхээр 6 гарч ирэх юм бол бид нар дахиад нэг удаа явуулна. 4 гарч ирэх юм бол шууд ялагч маань тодорно. За, ингээд энэ хүнийг хамтдаа тодруулцгаая. Бүгдээрээ нэг сайн гадаад өчигдөхөө. За. Валентины баяраар бас ямар азтай одтой аав эх ээжийн охиноос хос Samsung Galaxy Note 2-ын эзэн болох юм бол яг одоо бид нар хамтдаа сонирхоцгооё. За. Бөмбөлөг маань хүлээж эхэлсэн. Тэгэхээр энэхүү төхөөрөмж маань бас та бүхэн сайн санаж байгаа байх. Худалдаад авах, хусаад авах нэртэй хоёр удаагийн хаяа явагдсан байгаа. Оо за 6 гэсэн цифр гараад ирсэн. 6 гарч ирснээр хоёр хэрэглэгч үлдсэн. За, машиныг түр зогсоогоод за боломжит тоо бол 1 9 гэсэн хоёр цифертэй. 99 16 ялах уу? 99 96 ялах уу? За, таны бодлоор аль нь авах гэж бодож байна? 9 яагаад 9 вэ? Мэдээж 9 бол бас азын бэлэгдэлтэй гоё тоо шүү дээ, тэ. Гэхдээ мэдээж нэгийг бас муулж байгаа юм биш тэ. Аливаа юм нэгээс эхэлнэ тэ. За. За, тэгвэл энэ азтай хэрэглэгчийг та дахиад тодруулж өгөөч. За, ажиллаж эхэлсэн шүү. За, нэгийн цифрийг дэмжиж байгаа хүмүүс байна алгаа жишээ. Байна уу? За, байхгүй. 9-ийг дэмжиж байгаа хүмүүс байна уу? За, байна. 99 96 та хэрэглэгчийг бол дэмжиж байгаа маань. За, би эсрэгээр тэгвэл нэгийг дэмжье. Их ч бол бас 9-ийг дэмжиж байгаа шүү дээ, тэ. Таны дугаар ингээд хэд вэ? Зүгээр эхнийх нь 4 орон хэд? 99 64. За, маргааш 99 64-тэй дугаар тодорхой болтугай. Өөр дотроо тэгээ залбирчих юм. За. Бөмбөлөг маань үлээж ирсэн. Мэдээж хоёрхан цифэртэй учраас бас арай жоохон удаан гарч ирэхэд нь арай жоохон удаан байдаг юм аа. За. Тэгэхээр хайрын сард зориулсан урамшууллын маань шууд тохирол одоо 1-р 5 дахь орон буюу ажлын өдрүүд дээр Кредит төв дээр яг энэ заалнаас өдөр болгоны. 2 цаг 47 минутанд яг энэ тохирол явагддаг байгаа. За тэгээ бид оруулсан шууд бичлэгийг бол Facebook хуудсан дээрээ, YouTube суваг дээрээ бас бүгдийг share ж байгаа. Тэгээд өдөр болгон хос Samsung Galaxy Note 2-ын эзэн болсон хэрэглэгчдийгээ бид нар зарладаг байгаа. Тэгэхээр та бүхэн бас урамшууллын талаар урд өмнөх өдрүүдийн ялагчид ямар хүмүүс байсан талаар мэдэхийг хүсэх юм бол манай Facebook хуудаснаас ороод мэдэх боломжтой. Mobicom CGMN гэсэн вебсайтнаас ороод мэдэх боломжтой. За мөн тэндээс бас өөрсдөө хэрхэн яаж хос Galaxy Note 2 утасны эзэн болох вэ гэдгээ бас мэдэж авах боломжтой. За бөмбөлөг гарч ирж байгаа хоорондоо бас би дахиад танилцуулъя гэж бодож байна. За өнөөдөр хараахан хайртайгаа баярлуулж амжаагүй хүмүүс байх юм бол 247 гэдэг дугаар руу өөрийн хайртай хүнийхээ дугаарыг хоёр үерхдэг ч байж болно, тэртэйгүй ч байж болно, те. За харж явдаг хүнийхээ ч хамаагүй дугаарыг бол 247 гэдэг дугаар руу явуулчих болно. Мэдээж Mobicom-ийн хэрэглэгч Mobicom-ийнхоо хэрэглэгчид явуулна. За ингэснээр нөгөө хүнд чинь маш гоё хайрын үгтэй мессеж чинь. За магадгүй нөгөө хүн чинь уяраад зөвшөөрчих юм билүү те. За дээрэс нь бас Mobicom корпорациас бэлдсэн маш гоё бонусыг та хоёрт бас бэлэглэх байгаа. Тэгэхээр хүн болгон бас энэхүү урамшуулалд хамрагдах боломжтой. Гэхдээ энэ урамшуулал маань 2 дугаар сарын 28-нд дуустал бүр өдөр болгон явагдаж байгаа гэдгийг та бүхэн санаарай. Тэгэхээр бид нар нийтдээ нэг сарын хугацаанд 22 ширхэг хэрэглэгчид нийтдээ 44 ширхэг хос Samsung Galaxy Note 2 гар утсыг бэлэглэнэ. Тэгэхээр 22 ширхэг за ширхэг 22 хэрэглэгч азтай одтой хэрэглэгч бас нэг сарын дотор бас хос Samsung Galaxy Note 2-тэй тийм ухаалаг утастай болно гэдэг чинь бас гоё сайхан шүү дээ. За өмнө танд аз таарч юу гэж? Таарч байгаагүй. Хүүхэдтэй гэсэн мэт хүүхэдтэй болох чинь аймар гоё аз шүү. Тийм байдгүй тийм. А тэрнээс чи цуглаан муглаан юм хожиж байгаагүй. Аа, карт хосоод одтой саяны. Оо, цагаан сарынхаас уу? Тэгвэл та энэ ондоо өстө хиймортой юм байна да. За, тэгээ 100% бонус авсан уу? Цагаан сараар Mobicom корпорациас зарласан нөгөө цагаан сарын бэлгийн картууд маань тусгаар ард нь одтой байсан. Тэгээд одтой хиймортой гिच маань дөрвийг хүн. Оо, за. Таш хөрс ямдаатай байгаа юм байна. Нэг янз авчих юм лээ хичээсэн. За, өстой сүүний тэмээний ачаа үнд гिचэр энэ хоёр маань өстой гарч ирэхгүй зодолдож өгч байна. За бүгдээрээ жоохон алга ташаад өгвөл энэ хоёрын аль нэг нь гараад ирэх юм болов. За бүгдээрээ 1 2 3 и. За бусдын сайн сайхны төлөө бүгдээрээ бас алгаа ташина шүү дээ. За би алга ташаагүй хүмүүсийг энэ жоохон хүний муу дурлагдсан гэж бодлоо шүү. За одоо энэ бол нарийн байлаа. Тэгэхээр за аль зүйл нь гарч ирэх болоо. Одоо нөгөө хоёр хэрэглэгч маань өөрсдөө харж ирсэн бол мэддэг байна гэсэн бүгдийг л унших байсан байгаа юм тий. Хараагүй болохоор ч одоо яалтаа ч тий. Өмнөөс нь одоо аль ч гарч ирээсэн хүн адилхан одоо Mobicom-ийн хэрэглэгч аль нэг нь бодож ирсэн. За дээш гараад ирсэн. За яагаргүй миний дэмжсэн нэг гэсэн цифр гарч ирлээ. Ингэснээр 99 16 29 66 гэдэг хэрэглэгч хос Samsung Galaxy Note 2 эзэн боллоо. Бүгдээрээ баяр хүргэе. За чанга бүгдээрээ чанга. За өнөөдөр алга ташсан та нарт маргааш бас гар утас авчирч юм билүү те? Гар утас авчрахыг хүсэн ерөөе. За. За ингээд өнөөдөр манай тохирол маань бас амжилттай сайхан явагдаж шүү дээ. Их байж байгаа. Байж байгаа. Болоогүй шүү дээ. Ер нь бол үнэгүй ажил хийнэ гэж юу байх вэ те? Тэгэхээр бас танд энэ нэгжийг бэлэг болгоё. Өнөөдөр надтай хамт бас нэгэн сайхан хэрэглэгчийг бас та аз айлгаж өглөө. Тэгээ үүний тулд бас би танд энэ бяцхан сэтгэлийн бэлгийг гардуулж байгаа. Тэгээ та энэ нэгжээрээ бас маргааш цэнэглээд өөрийнхөө бас манай урамшуулалд оролцоорой. За. За баярлалаа. Таны гэр бүл одтой хиймортой байх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Баярлалаа. За. За ингээд өнөөдрийн манай урамшуулал маань үүгээр өндөрлөж байна. Эрхэм мөндөд хэрэглэгчид та бүхэн маань хос Samsung Galaxy Note 2 эзэн болохын тулд яг одоо 2501 г аваад утсаа цэнэглээд 247 гэдэг дугаар руу утас гэсэн мессежийг явуулаарай. Ингээд маргаашийн тохирол хүртэл түр баяртай. Өнөөдөр та бүхэндээ эрүүл нэг сайн сайхныг хүсье. Валентины баяраа сайхан тэмдэглэцгээгээрэй. Та 2500 төгрөгийн нэгжээр дансаа цэвэрлээд 247 дугаарт утас гэсэн үгийг мессежээр илгээн тухайн өдрийн хос Note 2-ын эзэн болоорой. Хосоор баярлах хайрын бэлэг хос Note 2.